За тодруулж асууя. За яг бид ойлгож байгаа үнэхээр одоо хүнд нөхцөл сайн ажиллаж байгаа. Гэхдээ яг үннийг бол ингэж илж нуугаад байгаа мөргүй. Нуугаад байгаа байгаа ямар жаргал даргаа. Би бол маш тодорхой юм асууж байгаа шүү. Наазахын шаардлага анхгүй байна. Дахиад би асуу. 3 дугаар эмнэлэгт яагаад өвчтөн эмчилүүлэгч яаралтай төлөв дөрвөн төслийн зэрэг эмчилүүлж байгаа хүмүүсийн стоорт хүүхийг хадгалцдаг систем байдаггүй, эмчнэр нь мэддэггүй. Авсан шинжилгээгээ очсон эмч болох нь асуудаг. Энэ бол одоо зүгээр өнөөдөр гарч байгаа зүйл биш шүү дээ. Энийг та тийм систем байгаа юу? Байгаад эсвэл тэр хүмүүс нь хэрэгжилж чадахгүй байна уу эмчнэр нь? Тэгээд ачаалал дийлэхгүй хүний амнаас аварч чадахгүй байна уу гэдгийг маш тодорхой байдлаар хэрэгтэй. Хоёр дахь эмнэлэг оны сүүлчгээ төсөв байхгүйгээд хэрдэж байгаа одоо хид хідэн иргэдтэй би тааралдаж хид хідэн одоо баримт бичгийг үцгэд хідэн саяар нь өөртөөсөө мөнгө гаргацсан зөвхөн хоёр дахь эмдэг бол эм тариурал гаргаж байгаа шүү дээ өөртөө. Энэ байдал өнөөдөр үргэлжилж байна уу? Энэ 7 хоногийн өмнө байсан асуудал. Өнөөдөр үргэлжилж байна уу? Эсвэл одоо энэ шийдвэрлэгдсэн үү гэдэг дээр маш тодорхой хариулт өгөөч. Үх юм тариагаа гаднаас авч шүү дээ. Мөнгөгүй хүн бол үхэл гэсэн үг. Тэ энийг та нэг тодорхой хариуллаа гэж хэлээд байгаа юм. За амар жаргал дарга. Эрүүлэнд явны төрийн дарамчийн дарга. Дуу амар жаргал дарга дуу сонсдохгүй. Дуугаа нэгэрээ. За тэгэхээр бүх гишүүд одоо ер нь мэдж байгаа гэж бодож байна. Эрүүл мэндийн салбарыг цахимжуулах энэ үйл ажиллагаа бол олон жилийн турш одоо хятадын засгийн газрын санхүүжилттэй дэл тийм банкны санхүүжилттэй бүх эмэлгүүдийг шилжүүлэхгүй юм гэдэг болгоно гэдэг олон жилийн турш одоо төсөвлөгөр хэрэгцсэн боловч ерөөхдөө бол бас нэг гадны хүчинд хүрсэн тийм одоо үйлчлэгээ бол бид нар өнөөдрийн хүртэл бас авч чадаагүй байгаа гэдгийг бас шударгаар хэлье. Юуны хувьд бол бас нэг үе бол харьцангуй өрхийн эмнэлэг дүүргийн эмнэлэгтэйгээ холбогддог. Дүүргийн эмнэлэг 3 дахь шатлын эмнэлэгтэйгээ холбогдоод мэдээллийг нь одоо авдаг ийм одоо систем бол бий болсон. А гэхдээ бол одоо гадны эмнэлгийн төвшөнд үнэхээр өнөөдөр одоо интермед эмнэлгийн төвшөнд ч гэдэг юм уу бүх эмнэлгүүд маань одоо хүрхгүй байна. Энэ дээр бол одоо бас сэтгэл хангалуун бас байгаа. Тэгээд ерөнхийдөө бол цаасан стор буюу өвчний түүхийг бол бид нар статистикийн одоо 450 гээд эрүүл мэндийн сайтын тушаалаараа батлаад тэнд ямар ямар мэдээлэл байх хэвээр тэр одоо стор өвчний түүх бол одоо ямар ч одоо өвчний үед одоо баримт болж үлддэг учраас тэрийг хадгалдаг систем нь бол аваад явж байгаа. За улсын 1-р түвшний эмнэлэг тухайлах юм бол зарим тасагта одоо цаасгүй эмнэлэг гэж цахим одоо юу хөгжүүлээд ингээд юуг нь сервертэй хадгалаад ингэж явж байгаа. Тэгээд 3 дугаар эмнэлгийн хувьд бол бид нар бол харьцангуй бас одоо боломжийн төвшөнд ажиллаж байгаа гэдэг. Ингээд ер нь бол энэ ковидтэй холбоотойгоор эрүүл мэндийн байгууллагуудаараа яваад байна бид нар эмнэлгүүдээр очиод байна. А тэгэхээр яг энэ нэг тохиолдлын юм уу яг энэ өдр болгон тохиолдож байгаа энэ бол ингээд бид нарыг очиход бол одоо бас яг танилцуулагдахгүй яг таарахгүй бол бас сайн мэдэхгүй өнгөрөөд байгаа юм байна гэж юм. Тэгээд ямар ч гэсэн би анхаарлаа энийг одоо 3 дугаар эмнэлэгт бол дамжуулж хэлье. За улсын 2 дугаар төв эмнэлгийн хувьд бол төсөв хүрэхгүй гэх одоо үндэслэл байхгүй гэж бодож байна. Сая одоо санхүүгийн засгийн хэлтсийн даргатайгаа ярьсан. За ер нь бол энэ жил нөгөө ковид гарсантай холбоотой эрүүл мэндийн даатгалаа эмнэлгүүд авч чадахгүй нилээдгүй их үр өссөн. За ингээд үргүү байгаа эмнэлгүүд бусад тавд мэдж байгаа. Ингээд зохицуулалтаа хийгээд үрийн тагилдаг энэ одоо бүх мөнгөө одоо даатгалын өртөө байгаа эмнэлгүүдтэй одоо шилжүүлээд энэ жил бол ер нь тэгэлж байна гэсэн мэдээллийг надад өгсөн. Хоёрдугаар эмнэлэг бол ямар нэгэн байдлаар тийм төсөв хөрөнгөө болсон, эмийн төсөв нь байхгүй болсон гэсэн мэдээлэл бол байхгүй байна. А ер нь бол 5 жилийн өмнө 10 жилийн өмнө бол гэрээс нь маш их тариа авчруулж им авчруулж байнгын хил ам эрүүл мэндийн ам дээр өргөдөлгөө амтл ирдэг байсан. А сүүлийн үед бол энэ асуудлыг бол бид нар зохицуулсан ер нь бол гарха болсаа. Гэхдээ эмнэлгүүд өндөр үнэтэй одоо гадны одоо сүүлийн үеийн им тариа юм уу энийг бол одоо өөртөө авчраад хийх боломжтой бол хий гэдэг ийм юм аа хилдэг гэдгийг бол хэлж байгаа. За өөртөөхөө төсвийн хүрээнд одоо хэрэгдэг им тариагаа бол аваад явж байгаа оны эцэст одоо төсөвгүй болсон гэсэн мэдээлэл 2 дугаар эмнэлгээс бол миний хувьд бол мэдгүй байх ирээгүй байх юм мэдээлэл.
Сандал. За гүшүүд асуулт асууж хариулт өгч дууслаа.